тийм юутай хүн бол үлдээж шүү. Үндсэн хуулийг зөрчиж байгаа учраас энэ санал хураалтанд бол дэгийн тухайн хуулийн дагуу бивэл оролцохгүй. Ганцхан Монгол төрийн ой санамжийг гутааж болохгүй. Би тийм үгнүүд сонслоо. Улсын хурал хууль тогтоох эрх мэдэлд үндсэн хууль сонгуулийн талаар юуг нэлдээсэн? Үндсэн хуулинд юуг нь тогтоосон гэдэг энэ хоёрыг бол маш сайн ялах хэрэгтэй. Баг хурал руу судалсан байх, их хурал руу судалсан байх гэж. Баг хурал дээр тэр асуудал гарахад үндсэн хуулийн хэмжээнд сонгуулийн хэлбэрийг тогтоохгүй л гэж тогтоосон юм. Энэ бол хууль тогтцоо. Аа, үндсэн хуулийн хэмжээнд сонгуулийн зарчмыг тодорхойлно. Энэ бол шууд байна, бүх нийт юм байна. А ямар систем рүү орох гэдгийг нь бол энэ бол их хурлын өөрийн асуудал. Тийм учраас харин ч энийг эсрэг дээр нь ашиглаж болохгүй шүү. Баг хурал дээр холимог тогтолцооны тухай асуудлыг үндсэн хууль дээр оруулахэд оруулаагүй нь бол энийг зөвшөөрөөгүй тухай асуудал биш. А энийг их хурлын шийдэг. Ингээд тогтсон шүү. Тийм учраас одоо намайг баг хурлын дарга байсан юу гэдгээр нь нэлийн ишил лээ. Тийм. Байсан. Баг хурлын даргын хувьд бол тэр үед энэ асуудал үндсэн хуулиар хуульчлагдахгүй. Улсын хурлын бүрэн эрхт нь ямар системээр явахгаа тийч шийдгээ гэж. Яг ингэж хэлсэн момент бол эгшин бол энд пропорционалч байж болно, холимогч байж болно, мажоритарч байж болно. Өнөөдөр улсын хурал өөр тадгалагдж байгаа эрх мэдлээ бол алдаж болохгүй. Өнөөдөр олон түмэн жагсаалтыг шүүмжилж байна. Нийгмийн захиалгуул жагсаалтыг боль гэж байна. Болж болно. Уянга гүшүүн түрүүн сөрхий хэлнэлээ. Болж болно. Гэхдээ эргээд энэ нь бас хэрэгтэй юм байна гэхэд их хурл хууль тогтоох эрх мэдлээр сэргээж чаддаг эрхээ хадгалж авч үлдэх ёстой байхгүй юу? Тэр агуулгаараа бол үндсэн хуулийн зөрчлийн хэмжээнд орох хэрэгсгүй. Мөн үү? Ингэж орох хэрэгсгүй. Энэ агуулгаар ярьж байгаа. Цогоо, цогоо. Би бол олон юм сольж үзээгүй учраас бас үзэл бодлоо сольж үзээгүй учраас өөрөө ч би ойлгоодгүй юм. Тэр нэг уучлаарай. Тийм. Би олон юм сольж ерөөсөө үзээгүй. Тийм. Тийм. А дэрэгдэх усуудаа иштэйш нь явуулж үзээгүй. Тийм болохоор би ерөөсөө намайг өөрөө ойлгохгүй, би өөрөө ч ойлгохгүй. Тэр нэг хоёло мартаад орхие. Энэ бол Монголын ард түмний маргаан болж хэрэггүй юм. Тийм учраас яг 4 жилийн өмнө 5 сарын 2-ны өдөр 12 оны үндсэн хуулийн чичийн маргаан үүсгэсэн 4-9-р заалтан дээр энэ үйлбэрүүд нь үндсэн хууль зөрчсөн, энэ нь бол зөрчөөгүй гэж үлдээсэнийг хэн ч үгүйсгэж чадахгүй шүү. Тийм учраас эцсийн шийдвэр гаргадаг байгууллага эцсийн шийдвэр дахиж болохгүй. Энийг л төлөө. Бид өнөөдөр энэгээр зөрчөөгүй гэдгээр явах хэвээр эцсийн бүлэгтээ цэцэн өөр дээрээ хураахлаага хурааг. Их хурл тэрнээс нь өмнө сонгуул хойшлох гэдэг, сонгуул болохгүй, сонгуул болдогтой болно. Болох ёстой. 29-ндээ бол болно. Мөн үү? Тийм учраас тө хүүгийнхээ өмнөөс үгүй би бурууг нь аваад явъя гэж болдог. Тэр хүний зам. А харин цэцгийн өмнөөс бурууг нь бид авъя гэд энэ дээр үндсэн үл зөрсөн асуудал дээр та бүхэн минь бүтгүй орооч. Би үндсэн үл зөрчиж байгаа гэж үздэж байгаа учраас би энэ санал хураалтанд оролцохгүй. А энийг ирчээс хасаж намайг тооцоорой гэдгийг хуулийн дэгийн дагуу санал болгоод тавьчих. Ийм л юм шүү дээ.